Та үүнийг бодож байсан уу? Автомашин чулуудна гэдэг маш их самбар шаардсан ажил. Та өөрөөсөө 20 дахин хүнд, хэдэн 100 дахин хүчтэй төмөр биеийг үдирдэж байгаа. Зөрүүд арслан цааныг уурглаж, унаж явна гэдэг амаргүй шүү дээ. Чулуудлыг гартаа авахаас нааш бүр ч аимшигтай. Маздагийн инженерүүд бид автомашиныг хүний нэгэн хэсэг байлгахыг хүсдэг юм. Бид үүнийг морь хүн хоёрын харилцаа буюу Джимбатай гэж нэрлэдэг. Сургуультай морийг харахад сахилгаа мэт хурднаар унаачийн аль сар хөдөлж, зэрлэг гөрөөс биш, харин ч хүний биеийн нэгэн хэсэг шиг харагддагтай адил юм аа. Хүний оюун ухаан автомашины механик хүчтэй нэгдсэний үр дүнд илүү хүчрхэг нэгэн биет гарч ирдэг. Бид Sky Active технологийн хүрээнд Джимбатайг илүү сайжруулж, байгаль дээлтэй, аюулгүй ажиллагаатай болохыг зорж, бүх бүрдэл хэсгүүд дээр нэрвчлэн ажилласан. Холбоо, тэгш хэм, хөнгөн байдал. Бид хаацн дээр гişгснээр хөдөлгүүртэй шууд холбоо тогтоож харилцаж байдаг. Гэтэл зарим хаацны гişгүүр шууд холбогдохгүй байгаа мэт санагддаг шүү дээ. Жолооны хүрдийг эргүүлэхэд тогтвортой бөгөөд хурдан байх хэрэгтэй байдаг бол эсэргээр удаан сул хөдөлгөөнтэй байж болохгүй. Sky Active технологийн нийт хугацааны 90% хөдөлгүүрийг хурдны хайрцагтай төгжиж байхад бусад хурдны хайрцагуд 50-60% төгжигддэг. Тэгш хэмиг ойлгохын тулд галзуу хулган дээр хүмүүсийг харахтал хангалттай. Савчж тээш тош шидүүлэх нь хүүхдийн паркт сайхан байдаг боловч автомашин тийм байж яасан ч болохгүй. Хурд нэмэх болон хасах үед хөдөлгөөн зөөлөн урсгал мэт байх хэрэгтэй. Инженер автомашин илүү тогтвортой болж, жолоочийн итгэлж нэмэгддэг байна. Явхад ангид тэгшмтэй жолоодоход чухал нөлөө үзүүлдэг учраас бид тэнхлэгийн эд ангиудыг нэг бүрчлэн шинжилж, маш их хугацаа зарсан юм. Ямар ч зам дээр дугуй замтай сайн барьцалдаж, жолоодлого илүү тэгшмтэй болсноор таны автомашин таны хүслийг чамбай гүйцэтгэх нь. Мөн бид огцом тооромжлоход автомашины тайвлцах хөдөлгөөнийг ч хязгаарласан. Хөнгөн автомашин илүү хурдан, шалмаг байхаас гадна жолоодлого сайтай, тэгш хэмтэй байдаг. Цагаан цаасан дээрээс бүгдийн эхнээс нь эхэлсний ачаар бид автомашины жинг 100 кг-аар багсгасан юм. Энэ нь 3 Акита нохо эсвэл жижигвтер суума бүхтэй тэнцэн. Джимбатай зорилгод хүрэхэд амархан байгааг үчигсэн хүн автомашин хоёрыг нэгэн цул байлгах нь Маздагийн гол үрээ юм. Ингэж Sky Active-ийг 10 жилийн турш хөгжүүлсэний үр дүнд Джимбатай хизээ хизээнээс илүү сайн болсон. Та өөрт хамгийн ойр байх Маздагийн албан ёсны борлуулагч байгууллага дээр ирж, энэ гайхамшигтай технологиг өөрийн биеэр мэдэрч жолоодлого хийж үзээрэй. Mazda Sky Active технологи ирээдүйн жолоодлого одооноос л эхэлж байна. Бид Маздаг бүтээж байна. Харин та юу жолоодож байна вэ?